Тэд жижиг дунд үйлдвэрлэлээ ингэж хөгжүүлдэг. Дэлхийн банкны олон улсын санхүүгийн корпорацийн хийсэн тооцоогоор дэлхийд дахинд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид нь нийт бизнесийн 90% бүрдүүлдэг бөгөөд ажлын байрны 50%-ийг бий болгодог аж. Гэхдээ хөгжингүй орнуудад ажил эрхлэлтийн дийлэн хувийг эзэлдэг гэдгийг номын энэ хэсгээс илүү сайн мэдэж авна. Дэлхийн банк, олон улсын худалдааны байгууллага, Европын холбоо, Нэгдсэн үндэсний байгууллага гээд дэлхийн хөгжлийн газрын зургууд авторууд жижиг дунд үйлдвэрлэлд ихээхэн анхаарч дэмжлэг үзүүлдэг юм. Хүн төрлөختөн шинэ мянган дэвшиж орсныхоо дараа хөгжлийн түүхээ эргэн харахтаа байгаль дэлхийгээ ямар их сүйдэлж, нийгэм нь ямар их тэгш бус болсныг сая анзаарч арга хэмжээ авахар болсон. Энэ бүхнийг 2030 он гэхэд ямар нэг байдлаар шийдэж, ахиц дэвшил гаргана хэмээн дэлхийн хамтын нийгэмлэгийн гишүүд санал нэгдэн доктортой хөгжлийн зорилтыг баталсан билээ. Уг зорилтын нэг том зүйл бол ядуурлыг арилгах явдал. Тиймээс ч ил зорилттой хүрэх хамгийн гол суваг арга хэрэгсэл нь жижиг дунд бизнесийг дэмжих явдал хэмээн үзэж хөгжлийн бодлогоо чиглүүлж эхэлсэн юм. Жижиг дунд үйлдвэрлэл бол дэлхийн эдийн засгийн өсөлт төдийгүй хөгжиж буй орнуудын хөгжлийн гол төлгөөр болдогч санхүүжилтийн хувьд ч байнгын бэрхшээлтэй тулгардаг нь харамсалтай. Хүн бүрийг компани болгоныг тэрбуунтан болгодоггүй энэ салбарын хамгийн том сул тал байж мэднэ. Гэхдээ улсынхаа нэрийг зурдчлан дэлхийд өрсөлдөхүйд том компаниуд үндэсний брэндүүд бүгд л жижиг дунд үйлдвэрлэлийн замналыг туулдаг. Тийм ч учраас улс орнууд энэ салбараа бодлогоор хөгжүүлж түүнд нь олон улсын байгууллагууд дэмжлэг үзүүлдэг. Тухайлбал олон улсын санхүүгийн корпорацийн хувьд хөгжиж буй орнуудын жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилтийн боломжийг нэмэгдүүлэх замаар ядуурлыг бууруулах нь стратегийн тэргуун зорилтуудын нэг юм. Тус байгууллагын дүгнэснээр дэлхийн санхүү эдийн засгийн хямралын дараа хөгжиж буй орнуудад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид санхүүжилтийн саад доктортой нүүр тулсаар байгаа билээ. Санхүүгийн байгууллагуудын мөнгөний хэмжээг нэмэгдүүлсэн ч гэсэн зээлийн хэмжээ өмнө нь байснаасаа багасаад буяаж. Албан ёсны тооцоогоор хөгжиж буй орнуудад 17 сая гаруй жижиг дунд бизнес эрхлэгчид шаардлагатай санхүүжилтээ авч чадахгүй байна гэсэн тооцоо байдаг бөгөөд үнийн дүнгээрээ 900 тэрбумаас 1.1 их 80 ам доллараар хэмжигдэж байгаа юм. Энэ нь хөгжиж буй орнуудын жижиг дунд үйлдвэрлэлийн нийт багт хамжийн 20%-тай тэнцэж байна. Баялаг бүтээчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр 2016 онд бизнесийн удирдлагын сэдвээр докторийн зэрэг хамгаалахдаа судалгаагаа жижиг дунд үйлдвэрлэлийн салбараар хийсэн юм. Ингэхдээ Монгол улсын төрийн бодлогод энэхүү салбар ямар байр суурь эзэлдэг болон хэрэгжүүлж байсан бодлого хөтөлбөрийн үр дүн санхүүжилтэнд дүн шинжилгээ хийсэн байдаг. Ингэхдээ бид олон улсын түвшинд ямар байр суурь эзэлж хаах нь яваагаа харахын тулд хэд хэдэн улсын жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлсэн дуршлаг төрийн бодлогыг хэрэгжүүлэх бүтэц зэрэгтэй харьцуулж судалсан байна. Бид энэхүү номдоо түүний докторийн судалгааны ажлаас зориуд оруулж буй бөгөөд зарим нэг тоо баримтыг шинжилсэн болно. Уг судалгаанаас ихээхэн үн цэнтэй мэдээлэл олж авна гэдэгт итгэнэ. Даваа Баяр Монгол орнуудын жижиг дунд үйлдвэрийн секторын хөгжлийн байдлаас үзэхэд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн түвшин нь тухайн орны эдийн засгийн хөгжлийн түвшинг шууд тодорхойлдог гэж хэлж болно хэмээн дүгнжээ. Хөгжингүй орнуудын ерөнхий хандлагыг харахад томоохон үйлдвэрүүд улс орны шинжлэх ухаан болон үйлдвэрлэлийн түвшинг тодорхойлдог бол жижиг дунд үйлдвэр нь өргөн олон нийтийн идэвхтэй амьдралын хэлбэр болж нийгэм эдийн засгийн доктортой хөгжлийг хангадаг. Ийм үзэл баримтлалын үндсэн дээр жижиг дунд үйлдвэрийг дэмжих тусгайлсан бодлого боловсруулан хэрэгжүүлэх болжээ. Өнөөдөр эдийн засгийн хөгжил чухал ач холбогдол бүхий жижиг дунд үйлдвэрийн бизнес нь дэлхийн олон оронд түргэн хурдацтай хөгжиж тухайн орныхоо төдийгүй олон улсын эдийн засгийн доктортой хөгжлийн суурь болох нь практикаар нотлогдоод байна. Үүнийг дэлхийн зарим улс орны дуршлагаас авч үзье. Америкийн нэгдсэн улс дэлхийн хамгийн том эдийн засагт Америк нэгдсэн улсад 2019 оны байдлаар 30 орчим сая жижиг дунд бизнес бүртгэлтэй байдаг бөгөөд 56 сая гаруй хүнийг ажлын байраар хангадаг байна. Тус улсад 2013 оны байдлаар 500 хүртэлх ажилтнтай 7 сая орчим аж ахуй нэгж 20-с доош хүнтэй 6 сая аж ахуй нэгж тоологджээ. 1953 онд жижиг дунд үйлдвэрийн удирдах газар байгуулагдсан үеэс Америк нэгдсэн улсын жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, дэмжих төрийн бодлогын үндэс өөр тавигдсан гэж үздэг.
Жижиг үйлдвэрийн удирдах газар нь Америк нэгдсэн улсын эдийн засгийн гол төвөөдүүдийг бодлогыг түгээн дэлгэрүүлэхийг хүлээн зөвшөөрсөн бүх томоохон хотуудын төлөөллийг бүрэлдэхүүндээ багтаасан жижиг дунд үйлдвэрийн эрх ашигыг хамгаалдаг засгийн газрын төвшний байгууллага юм. Уг байгууллага нь жижиг дунд үйлдвэрүүдэд санхүү мөнгөнд тусламж үзүүлэх, мэдээлэл техник технологийн талаас дэмжих, бараа бүтээгдэхүүн борлуулахад засгийн газартай гэрээ байгуулах, жижиг дунд үйлдвэрийн ашиг сонирхлыг хамгаалах гэсэн 4 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Хөгжингүй орнуудын жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн байгууллагын бүтцийн судалгаанаас харахад Америк нэгдсэн улс ерөнхийлөгчийн дэргэдэх жижиг бизнесийн цагиргаа хэмээх байгууллага нь зохион байгуулалт бүтцийн хувьд үр ашигтай хувилбар болох нь тодорхой байна. Уг газар нь жижиг дунд үйлдвэрийг Америк нэгдсэн улсын доктортой хөгжлийн баталгаа болгоод зогсохгүй, жижиг дунд үйлдвэрлэлийн хүчин чадлыг тодорхойлж, Европын холбооны улсууд, Англи, Япон болон бусад орнууд жижиг дунд үйлдвэрийн дэмжлэгийн тогтолцоонд нутагшуулан ашиглаж байна. Төрөөс жижиг дунд үйлдвэрийн доктортой байдлыг хангах үүднээс энэхүү байгууллага нь засгийн газрын ямар нэг байгууллагад бус зөвхөн ерөнхийлөгчөд шууд харьяалагдсан ажиллаж ирсэн байна. Тус байгууллагыг ерөнхийлөгчийн санал болгосноор сенатаар батлагдсан зөвлөл удирддаг ажээ. Өнөөдөр жижиг үйлдвэрлэлийн удирдах газар нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг дэмжих дэлхийн хамгийн том мэргэжсэн төрийн байгууллага болсон байна. Тус байгууллага 2020 онд жижиг дунд үйлдвэрлэлийн салбартаа 820 сая $ын төсөв байгуулжээ. Нийт төсвийн 4/1 нь байгууллагын үйл ажиллагааны сардал бол 181 сая $-ыг жижиг дунд бизнесийн хөгжлийн хөтөлбөрт зарцуулна. Харин зээлийн хуваарлалтанд 155 сая $, 151 сая $-ыг байгалийн гамшиг болон яаралтай тусламж тохиолдсон үед жижиг дунд бизнесүүдэд дэмжихэд зарцуулахаар төлөвлөсөн байна. Америк нэгдсэн улс жижиг дунд үйлдвэрлэлийг төрөөс нэг бол жижиг үйлдвэрийн удирдах газрын салбаруудаар эсвэл бүрэн эрхт итгэмжлэгдсэн компани, хамтрагч байгууллага, фирмүүдээр мөн түүжлэн зөвлөгөө өгөх төв, бизнесүүдээр дамжуулан дэмжиж ирсэн байна. Энэхүү байгууллага нь Америк нэгдсэн улсад холбооны төсвөөс бүрэн ба бүрэн бусаар санхүүждэг бүрэн эрхт компани, бизнес төв, зөвлөгөө өгөх төв, салбар төлөөлөгчийн салбар, газруудыг хамруулан ажилладаг. Мөн Америк нэгдсэн улс нь үндэсний цөөнхөд чиглэсэн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх тусгай хөтөлбөр хэрэгжүүлдэг. Үндэсний цөөнхөд хамаарах 3 сая гаруй аж ахуй нэгж байна. Америкийн бүх мужид жижиг дунд үйлдвэрийн төлөөлөгчийн газар байдаг бөгөөд уг төв нь бизнес хөгжүүлэх бусад төвтэй холбоотой ажилладаг. Бизнесийг хөгжүүлэх төвүүд нь хүн амыг аж ахуйн үйл ажиллагаанд дадлагжуулах, санхүүжүүлэх, зөвлөгөө өгөх, жижиг дунд үйлдвэрүүдийн үйл ажиллагааг өргөжүүлэхэд түлхүү анхаардаг. Бизнес хөгжүүлэх төвүүд дараах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг байна. Үүнд 1. Бизнес эрхлэх, бизнесээ эхлүүлэх, төлөвлөх, аж ахуйн үйл ажиллагаа эргэлэхэд шаардлагатай үе шатны сургалт явуулах, үйлдвэрлэлийн үйл ажиллагааны үр ашигын тооцоо гаргаж, сургах болон бизнесийн төсөл бичих, зөвлөгөө өгөх зэрэг сургалтын хүн амын дунд явуулах. 2. Маркетингийн судалгаа хийх, мэдээлэл олж авах, эдийн засгийн урьдчилсан прогноз гаргах, зах зээлийн чиг хандлага, эрэлт нийлүүлэлтийг судлах. Улсын захиалгаар гүйцэтгэх бүтээгдэхүүний үйлдвэрлэлд оролцогчдыг магадлан итгэмжлэл болон сертификат авахд нь бэлтгэх. Жижиг бизнесийг дэмжих засгийн газрын төсөл хөтөлбөрт хамрагдахад дэмжлэг үзүүлэх, санхүүгийн их үүсвэр олоход нь дэмжлэг үзүүлэх, зээл тусламж үзүүлдэг байгууллагуудад санхүүжилт болон санхүүгийн тусламж авах талаар хүсэлт гаргах, бичиг баримт бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Бизнесийн үйл ажиллагааг чиглүүлэх, байнгын зөвлөгөө өгөх, сургалт явуулах гэх мэт. Америкийн нэгэн судлаачийн тооцоолон гаргаснаар Америк нэгдсэн улсад 3 өргө тутмын нэг нь бизнес эрхэлдэг бөгөөд жижиг фирмүүдийн 20 хүртэлх хувь нь $1000-аас $5,000 үйл ажиллагаагаа эхлүүлж, тэдгээрийн талаас илүү хувийнх нь жилийн орлого нь $1 сая хүртэл 2-оос 3 жилийн дотор өсдөг ажээ. Баруун Европ болон Оросоос ялгаатай нь Америк нэгдсэн улс дахь жижиг дунд үйлдвэр нь хэмжээний хувьд харьцангуй том байдаг. Америкийн хуулиар эдийн засгийн үйл ажиллагаа эрхэлдэг 500-аас илүүгүй ажиллагчтай хуулийн субъектийг жижиг дунд үйлдвэрлэл гэдэг категорид хамруулдаг бол 1000-аас 1500 ажилтнтай жилийн эргэлт нь $15 сая-оос илүүгүй аж ахуй нэгжийг ажиллаж буй салбараас нь хамаарч компани гэж үздэг байна. Япон Дайны дараах цөөхөн жилийн дотор техник технологийн ололтыг үйлдвэрлэлд эрчимтэй нэвтрүүлж, улам боловсронгүй болгон үндсэндээ жижиг дунд үйлдвэрийн секторыг хөгжүүлэх замаар эдийн засгийн чадвараа өсрөнгүй өсгөж, дэлхийн хөгжингүй орнуудын тоонд багтаж чадсан орн бол Япон. Япон үйлдвэрүүдийн 99.7%, үйлдвэрлэлийн салбарт ажиллагчдын 70%, нэмийн үртгийн 50%, дотоодын нийт бүтээгдэхүүний 50% буюу $380,
хөрөнгө оруулалтын 40%, экспортын бүтээгдэхүүний 15%-ийг жижиг дунд үйлдвэрлэл бүрдүүлдэг бөгөөд тус улсын судлаачдын томьёо олсноор Япон улсын эдийн засгийн суурийг жижиг дунд үйлдвэр бүрдүүлдэг байна. Нийт 3.8 сая жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч байдаг бөгөөд энэ нь нийт компани 99.7%-ийг эзэлдэг ба олон улсад бүртгэлтэй жижиг дунд үйлдвэрлэлийн тоо 20 мянгад хүрснийг Японы аж үйлдвэр, худалдаа, эдийн засгийн яамны дэргэдэх жижиг дунд бизнесийг дэмжих газрын дарга Азуши Тойонага албан ёсны захин хуудасаараа дамжуулан мэдэгджээ. Япон улсын жижиг үйлдвэрийг хөгжүүлэх бодлого нь төрийн төв байгууллага, засгийн газар, орон нутгийн засаг захиргаа, бизнесийн томоохон байгууллага, жижиг үйлдвэрийн бие даасан нэгдэл гэсэн газар төвлөрж байна. Японы аж үйлдвэр, худалдаа, эдийн засгийн яамны дэргэдэх жижиг дунд бизнесийг дэмжих газар жижиг дунд үйлдвэрт санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор жижиг бизнесийн санхүүгийн корпорац, үндэсний санхүүгийн корпорац, түүнчлэн Соко Жокийн банк зэрэг байгууллагатай хамтран ажилладаг. Toyota, Honda, Sony зэрэг том корпорациуд ч гэсэн хотын жижиг үйлдвэрээс гараагаа эхэлсэн бөгөөд жижиг дунд үйлдвэрийн хөгжил нь зах зээл дээр хөрсөлдөөнийг хурцлж, үйлдвэрлэлийн шин салбар бий болгон аж үйлдвэрийн бүтцийг хувирган өөрчлөх хамгийн гол хөшүүрэг гэж Япончууд үзэж байна. Японы ололт амжилт нь төр засгийн зүгээс техник технологи, шинжлэх ухааны багтаамжинд суурилсан үйлдвэрлэл тэр дундаа жижиг дунд үйлдвэрийг дэмжиж ирсний үр дүн юм. Жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг докторжуулах ажлыг Японы засгийн газрын байгууллага болох жижиг үйлдвэрийн удирдах газар зохион байгуулж ирсэн бөгөөд төрийн бодлогын дараах үндсэн чиглэлийг баримталдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийн монополийн эсрэг хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих, жижиг дунд үйлдвэрлэлийн ашиг сонирхлыг хангахын зэрэгцээ дэмжих, бизнес эрхлэгчдэд тавих төрийн хяналтуудыг хязгаарлах, гэрээний үндсэн дээр захиалагч гүйцэтгэгчийн хүлээх хариуцлагыг тодорхойлох. Япон улс нь жижиг дунд үйлдвэрлэлийн янз бүрийн салбарын хөгжилд таатай нөхцөл бүрдүүлж өгөхийн хамтаар тухайн субъектэд монополийн эсрэг хуулийн заалт хэрхэн хэрэгжиж байгааг хатуу хяналт тавьдаг байна. Түүнээс гадна жижиг дунд үйлдвэрлэлд зориулсан янз бүрийн хөнгөлөлт олгох, үйлдвэрлэн гаргаж буй бүтээгдэхүүнүүд нь үнийн зохицуулалт хийж, жижиг дунд үйлдвэрүүдийн бүх түвшинд санхүүгийн болон зөвлөн туслах дэмжлэг үзүүлж иржээ. Япон улсын жижиг дунд үйлдвэрийн хувьд хөрөнгийн чадвах ядамаг, санхүүжилт суурь муутай, үнэт цаасны зах зээл дээр хөрөнгө босгох чадамж сул, өөрөөр хэлбэл үйл ажиллагааг хэвийн явуулах мөнгөн хөрөнгө хомсолтой байдаг нь жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн тулгамдсан асуудал гэж үздэг учраас засгийн газрын харьяа санхүүгийн байгууллага байгуулж жижиг дунд үйлдвэрүүдэд зориулсан бага хүүтэй урт хугацааны зээл олгох тогтолцоог бүрдүүлсэн байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн санхүүгийн байгууллага нь хоёр төрлийн дэмжлэг үзүүлж иржээ. Үүнд бодлогын чанартай санхүүгийн дэмжлэг, үйл ажиллагаагаа шинжлэх, гадаад салбараа нээхэд үзүүлэх дэмжлэг, аюулгүй байдлын санхүүгийн дэмжлэг, төр зүрийн хүндрэлтэй байдалд орсон, газар хөдлөлт болон хар салхи гэх мэт байгалийн гамшигаас хохирол амссан жижиг дунд үйлдвэрлэл. Жижиг дунд үйлдвэрүүд дотор менежментийн их уср муутай, үйлдвэрлэлийн бүтээмж доогуур, бичил үйлдвэрүүдийг менежмент талаас нь дэмжихийн тулд төрийн сангаас барьцааг үзээл, батлан даагчгүй зээл, бага хүүтэй зээл авах зэрэг дэмжлэг үзүүлдэг байна. Японд бичил үйлдвэрлэлийг барьцаанд тавих нь үн цэнтэй хөрөнгө байхгүй, менежментийн үйл ажиллагаанд доктор буй, санхүүгийн тооцоо, бизнес төлөвлөгөө боловсруулах чадвар сул зэрэг шалгуур үзүүлэлтээр аж ахуй нэгжүүдийг бичил үйлдвэрлэлийн ангилалд оруулдаг бөгөөд төрөөс дараах байдлаар дэмждэг. Үүнд татварын дэмжлэг. Жижиг дунд үйлдвэрт чиглэсэн татварын тогтолцоо нь санхүүгийн дэмжлэгийн тогтолцооны нэгэн адил жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд чиглэсэн чухал арга хэмжээний нэг бөгөөд татварын олон төрлийн хөнгөлөлтөөр дамжуулан жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг дэмждэг. Тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт, туршилт судалгаанд зориулсан хөрөнгө оруулалт, үйл ажиллагааны доктортой шинж гэх мэт олон үзүүлэлтийг харгалзсан татварын ялгууртай тогтолцоо үйлчилдэг байна. Доктортой үйл ажиллагааны дэмжлэг. Энэ нь Японы аж үйлдвэрийн хөгжлийг дэмжих тухай хуулийн хэсэгжилсэн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн салбарт ажлын байр, техник технологиг доктортой хадгалах, жижиг дунд үйлдвэрийг цаашид үйл ажиллагааны хүрээгээ тэлж, шинэ салбарт шинэ үйл ажиллагаа эхлүүлэх ажлыг эрчимжүүлэхэд чиглэсэн дэмжлэг юм. Үйл ажиллагааны гол агуулга нь хуулийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг магадлан итгэмжлэх байгууллагуудын үйл ажиллагааг эрчимжүүлж, түүгээр дамжуулан үйл ажиллагаагаа доктортой өргөжлүүлэхэд нь зөвлөн туслах. Үйл ажиллагаанд доктортой үргэлжилж байгаа холбогдох газруудаар магадлан итгэмжлэгдсэн жижиг дунд үйлдвэрүүдэд санхүүгийн тусламж үзүүлэх зэрэгт голлон чиглэдэг байна. Технологийн дэмжлэг. Бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргадаг жижиг дунд үйлдвэрүүдийн хувьд орчин үеийн шинэ техник нэвтрүүлэхийн тулд дараах чиглэлд түлхүү дэмжлэг үзүүлж байна.
суурь технологийн судалгаа шинжилгээ хийх, судалгааны үр дүнг урьдчилан нэвтрүүлэх, нэмэн үрдэг өндөртэй бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, үйл ажиллагааны шинжилэлд чиглэсэн дэмжлэг. Хөдөө аж ахуй, ой, загас агнуурын бизнес эрхлэгчид болон жижиг дунд худалдаа аж үйлдвэр эрхлэгчдийн салбарын дотоод дахь хамтын ажиллагааг дэмжих, жижиг дунд үйлдвэрийн ялгаа бүхий салбаруудын хамтын ажиллагааг дэмжих, бүс нутгийн байгалийн нөөц баялаг ашигласан жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих гэх мэт. Худалдааны гудамжийг хөгжүүлэх дэмжлэг. Японы худалдааны гудамжууд бол жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хувьд үйлчлүүлэгчтэй ойртох, олон нийтэд харилцах үүргийг гүйцэтгэх чухал талбар юм. Тиймээс худалдаа аж үйлдвэрийн салбарын хамтын ажиллагааг бэхжүүлэх, хөгжүүлэхэд энэхүү худалдааны гудамжууд дахь жижиг дунд үйлдвэрийн менежментийг дэмжих нь чухал гэсэн үзэл баримтлал байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийг цаашид хөгжүүлэн бэхжүүлэх, хөшөөрөг. Япон улс жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх талаар төр засгаас ихээхэн анхаарч ирсэн. Тиймээс 1948 онд жижиг дунд үйлдвэрийн газар байгуулагдаж, 1999 онд жижиг дунд үйлдвэрлэлийн суурь хууль зарчмын томоохон өөрчлөлт оруулсан бөгөөд 2003 онд дахин шинжилжээ. Гэхдээ л цаг үеийн өөрчлөлтөнд нийцүүлэн төр засгаас яаралтай дэмжлэг үзүүлэх хэрэгтэй гэж үздэг хүмүүс олон байна. Жижиг дунд үйлдвэрлэлд зөвхөн санхүүгийн дэмжлэг үзүүлэх төдий бус үйлдвэрүүд захирагдах харилцаагаа хэвтэ тогтолцоон шилжүүлэн хувиргаж, янз бүрийн чиглэлийн компаниуд хөрөнгө хийгээд чадварлаг хүний нөөц гэх мэт менежментийн үүсвэрүүдэд аксес хийж болох үез тогтолцоо бий болгох хэрэгтэй гэж эндхийн мэргэжилтнүүд үздэг. Жижиг дунд үйлдвэрлэлийг гадаад зах зээлд гаргах нь чухал. Японы эдийн засаг хүндрэлтэй болж цаашаа хүн амд эзлэх өндөр насны хувь өсөж байгаа өнөөгийн нөхцөлд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн боломжийг гадаад зах зээлээс хайхаас өөр аргагүй болж байгааж. Гэхдээ үүнийг хэдийн хийж эхэлсэн газрууд ч мэдэж байна. Том үйлдвэрүүдтэй харьцуулахад жижиг дунд үйлдвэрлэлд ийм боломж бага. Гэхдээ тооны хувь цөөнч гадаад экспортод жижиг дунд үйлдвэрлэлийн ашиг өссөн үзүүлэлт байна. Жишээ нь 2002 онд жижиг дунд үйлдвэрлэлийн гадаад зах зээлд олсон ашиг 4.4% байсан бол 2008 онд 7.4% болж өсжээ. Гэхдээ бусад орны жижиг дунд үйлдвэрлэлтэй харьцуулбал Японы жижиг дунд үйлдвэрлэлүүд нэг алхам хоцорж байна. Европын холбооны орнуудын ижил төрлийн буюу 101-ээс 250 хүнтэй жижиг дунд үйлдвэрлэлийн 58% нь гадагш бүтээгдэхүүнээ экспортлж байхад Японы 30% байгаагаас үзвэл хол хоцорсон харагдана. Бэсрэг буудлын жишээ. Том зорилго бүхий жижиг өрөөтэй зочид буудал Токио хотын Таито дүүрэгт байрладаг. 8 ажилтнтай бэсрэг буудал Капсул хотел эрхэлдэг. Хямрал өртсөн ч үйл ажиллагаагаа сэргээж тэр сургамжаа ашиглан ижил төрлийн аж ахуй нэгжтэй зориулан зөвлөх үйлчилгээ эрхэж байгаа уг компанийг сонгодог утгаар нь жижиг дунд үйлдвэрлэл гэж хэлэхэд бас хэцүү байж болох юм. Гадаад зах зээл рүү хандаж инновацийг идэвхтэй хэрэгжүүлж байгаа гэдэг утгаараа өөрөмөгц аж ахуй нэгж. Юко Кейчи гинэд гадаад руу гарсан эцгийнхээ бизнесийг арга буюу үргэлжлүүлэх боломж бэсрэг буудлуудыг ажиллуулж эхэлсэн нь 10 гаруй жилийн өмнөх явдал юм. Ажлыг нь үргэлжлүүлж эхлэхэд компани 500 сая йений өртөө байсан нь тодорхой болжээ. Гэвч тэр үед засгийн газраас авч хэрэгжүүлсэн муу зээлийг зохицуулах арга хэмжээний хүрээнд банктай өрийн солилцооны гэрээ хийж өрийн дийлэн гэсийг багасгахаар тохиролцсон байна. Түүний ачаар хямралыг даван туулж чадсан гэдэг. Тэр цагаас хойш Юкио бизнесээ шинжилж эмэгтэйчүүд болон гадаадынхан зориулан өөрчилснөөр өрөө төлж гүйцээжээ. Юкио болон түүний хамт олон өөрсдийн хүчээр бизнесээ татаж түүний дараагаас бэсрэг зочид буудлуудад зориулсан зөвлөх үйлчилгээ эрхлэх болсон байна. Одоо тус компани 8 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж Капсул хотел эрхэлдэг 5-аас 6 компанитай зөвлөх үйлчилгээ гэрээтэй ажиллаж буй. Гэрээний гол зарчим нь тодорхой хэмжээний ашиг олох хүртлээр зөвлөх үйлчилгээний төлбөр төлөхгүй байхаар хийгддэг. Түүнээс гадна зочид буудалдаа шилдэг үйлчилгээ, тоног төхөөрөмжийг бий болгож чадсан, зочныг нойрсоход нь онцгой, нийцсэн онцлог бүхий шинэ хэлбэрийн онцлогийн тавилга, төхөөрөмжийн шин санаа гаргасан гин. Өнгөрсөн жил Киото хотод шинээр нээсэн Nine Awards нь түүний анхных нь байсан аж. Тэдний үйл ажиллагаа одоохондоо цонхон хүрээтэй байгаа боловч Юко гадаа зах зээл рүү үйл ажиллагаагаа тэлэхлээ тавиад байна. Тэрээр Киотод эхлүүлсэн нойрсох төв нь шилдэг дизайнаараа аль хэдийн дэлхийн олон орны анхаарлыг татаж эхэлсэн төдийгүй одоогоор Лондон, Роттердам, Москва, Нью-Йорк, Шанхай зэрэг хотод хамтран үйл ажиллагаа явуулах төлшөөтэйгээ гэрээ хэлцээрийн шатанд явж байгаа юм байна. Цаашид ийм олон улсын зах зээлд гарч үйл ажиллагаагаа өргөжлүүлэхийн тулд үйл хөдлөх хөрөнгийн компани эрхэлдэг, түншээрээ хөрөнгө оруулалт хийлгэж шинэ компани байгуулах хэрэгтэй гэж үзэж байгааж. Юко хэлэхдээ
Тус компани одоо хэрн үндсэндээ гэр бүлийн үйлдвэрлэл хийвэр байгаа бөгөөд хувьцаа эзэмшигчид нь зөвхөн гэр бүлийн гишүүд гээд одоогийн хэм маягийн менежментээр цаашид компани үйл ажиллагааг үргэлжлүүлэн дэлгэхэд тодорхой саад бэрхшээл учрна гэж дурдсан байна. Баялаг үгтэй эштэг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.